Тэгэхээр тэргүй үзэгчтэй кофе тай нэвтрүүлэх гэшэнд орох гэж та бүхэн студиэс шууд төрөхөд бэлэн болсон байна да. Нарны домог Монголын анхны ардын бүжгийн жүжигчин 36 жилийн тохиож байгаа холбогдуулал студиэд бид энэ цагийн эрхэм хүндэт дормогт элчээг өрсөн байна. За зочноо танилцуулбал Монгол улсын хөдөлмөрийн баатар төрийн соёрхолт урлагийн гавьяа цэцгэлтэн бүжиг дэглэгч найруулагч Сэвжтийн Сүхбаатар хүрэлцэн ирлээ. За таньда өглөөний мэндийг хүргэе сайхан амарсан. За өглөөний мэндийг хүргэе. За өнөөдөр бол тоглолт эхлэх гээд дэж бужигнаантай. Эд тэнцээ одоо найр болж байна да. Монголын одоо Монголын нарны домог нэгсэн тийм ээ. Монголчууд дэлхийн нарыг бүтээчихсэн. Бий болгочихсон, үлдээчихсэн. Магтан дуусаар байна. А тэгээд өнгөнд бүрэн бүрэлдэхүүнээ тэнцээ. Үндэсний урлагийн их чаатрын их найр л хөгж юм. Найр дуучин. Сэвжлийн нэрмэл бүжгийн чуулгын хамт олон. А мөн ирээдүйн хүүхдийн төлөөлөл. За. Одоо ингээд бүжгийн чинь да тийм. Ер нь маш олон бүрэлдэхүүнийг хамарсан. Үндэсний урлагийн их театрынхан манд одоо бүрэн бүрэлдэхүүнээрээ одоо энэ тоглолтод оролцож байгаа. Маш том зүйлс одоо болох гэдэг нь л гэж хараад байна шүү. Тий. Нэг ёсны монголчууд нараа магтсан их аялгууд уртын дуутай байдаг юм байна лээ. Тийм ээ? Та бүхэн мэд энэ үеийл уяхан зам твийн наран гэж. Ааха. Ямар ухаантай, ямар тэр мэдлэг боловсралтай, тийм гайхамшигтай. Малчны төлөөлөл нүүдэлчин ард түмний соёлыг түгэж чадсан байх дэлхийд. А түүнийхэн дараа одоо мэрэгчлээ уран бүтээч бид нар тэртэй гэдэг юм уу те тийм ээ. 1988 онд одоо энэ нарны том гэдэг энэ том уран бүтээлэн Монголын ив нэгдлийг, хүүхдийнхээ ив нэгдлийг, гэр бүлийн ив нэгдлийг мөнхөд байлгахын төлөө сэтгэж байсан Алунгой их гэдэг тэр гайхамшигтай их хүний сургаалыг мөн нууц Монголын нууц авч байгаадаас болон бусад домогт уран бүтээлүүдээс уншиж сонирхж байсны үүднээс тэр сайхан нарны домгоо энэ дэлхийгэ магтан дуудаг гэдэг сэтгүй бидэнд л төрсөн юм байна. Тэгээд жагу их яруу найрагч Бавогийн лагсарын ах маань залуухан байж одоо төрийн сургалт бас уран зураач, сэтгэгч, төрийн шагналт тэнгис болдом маань. А өнөөдөр мөн одоо тухайн үед залуухан уран бүтээж байсан бидний одоо хайртай хөгжмийн зохиолч, Лувсан Шар багш маань. Ингээд бид хамтдаа энэ уран бүтээлийг үтээе гэдэг нэг сайхан сэтгэхүйгээр бий болгоод энэ нарны том уран бүтээл өнөөдөр 36 дахь жилдээ явж байгаа байна. Тийм учраас энэ 36 жилийн хугацаанд Монголын бүжгийн түүхийг бичилдсэн Адайлунгуя дэлхийн нарыг дэлхийн эвтэй бай гэдгийг бүтээлч чадсан анхны уран бүтээлийг бүтээлдсэн Мандлай Таван Баатар Алунгойх нар энэ дэлхийгэ магтан дуулсан байгаль дэлхийгэ юм хамглан байхыг магтан дуулж тоглож чадсан бий болгож чадсан их өв соёлын дэлхийн тахнаа зөрөөдүүлж чадсан хамтран ажилласан анхныхаа уран бүтээлд өнөөдрийн шинэхэн төржвээ өнөөдөр Мандлай Таван Баатар тоглож байгаа жижигхэн өнөөдөр хүүхдүүд энэ бүхэндээ би өнөөдрийн халуун мэндийг өрн төвшүүлье. За хэдийгээр одоо цамнал бичигдсэн тийм ээ тэгээд одоо ай цохогдсон ийм зүйл байлаачиг дэлхийн найруулагч хүн гэдэг бол гол чухал байр суурийг эзлэнэ гэж миний хувьд бол харж байгаа. Яагад гэвэл одоо бид бүхэн тайзан дээрээс зөвхөн ай ихшгийг сонсоод за цамналны юм шүү гэдгийг мэдээд авчиг бүжгийн үйл хөдлөл альва нэгэн зүйлгүүгээр бол нүд нөгөө харах зүйлгүй л бол ойлгохгүй штеп. Гэтэл та одоо энэ том одоо Монголын ардын анхны бүжгийн жүжгийг бүр дэлгэн найруулад өнөөдөр 36 дахь жилийнхаа үүг түүхийг яриа сууж байгаа хүний хувьд бас тухайн үед ямар хөө байсан бэ? Би танаас бас сайхан түүх сонсомоор байна. Тухайн үед ямар хөө байсан бэ гэдэг нь ард түмэн өнөөдөр тухайн үед хөөхт байсан хөөхтүүд өнөөдөр ямар сайхан тийм ээ? Игэл даруухан тийм ээ? Усууд болчихсон өнөөдөр үзээ сууж байгаа. Үзэхгээ сонирхож байгаа. А ирээдүйн бүтээгч бүжигчд маань өнөө иргэн сэтгэлийнхаа хүчээр өнөөдөр мөн өнөөдөр үзүүлэх гээд өнөөдөр байж штэ. Гэхдээ нэгэн сони юм би өнөөдөр сандруугийн бас нэг ном бичих гээл сууж байгаа. За. Өмнө нь одоо Сэвжид багшихаа тухай Монголын бүжгийн дэгийн тухай нэг ном бий болгосон. Тэгээ дараа нь одоо дараачийнхаа хоёр дахь номоо бичих гээд сууж байгаа. Энэ дотор яг энэ нэвтрүүлгэнд авч явж байсан маань их юм боллоо. Цүнхэн дотор маань байж байгаа. Нарны домгийн 10 жилийн ой болсон бай. Тий. Нарны домгийн 10 жилийн ой болоход
одоо тухайн үед ардын дуу гэжийн чуулга гэж байсан. Улсын ардын дуу гэжийн чуулга гэж. Тэгвэл ийм нарны дом гэсэн одоо урилгыг гаргаж ирсэн байна л да. За. Тийм байгаа ч. Тийм байна. Тий. Нартайгаа, суртайгаа, нартайгаа, номтайгаа. Тий, ийм нэгдлийнхэн багц сумтайгаа. Тий, ингээд түүний дараа 20 жилийн ой болсон чинь нарны дом гэд манай анхны мандалай Тавхан Баатар бүр яг энэ мандалай Тавхан Баатарыг харуулж чадсан. Одоо жишээ нь бас урилгыг өөрснөө бүтээгээд ангийн дарга маань мандалай Тавхан Баатарын нэг нь одоо Галын Баатар Батчаргал маань өөрөө яг энэ нэг хангийн амт олон. Эднэр мөн анхны таван мандалай Тавхан Баатар энийгээ бүтээж чадсан байгаа байхгүй юу? Тэгтэл энэ 20 жилийнх нь байна. Тэгтэл энэ нь юу гэвэл үндэсний урлагийн их чатер болоод явчих. За тэгээд ингэж юм. Түүх яваад байж. Түүх яваад байгаа. Тэгэл 30 жил болчихжээ. 30 жил. Аха. 30 жил гэсэн чинь одоо ийм том их танилцуулга бий болоод Монголын үндэсний урлагийн их чатер болтон хөгдсөн энэ түүх яг энэ гурван жижигхэн урлагны энэ намтар түүх ингээд 36 дахь жилдээ 10 жилээр нь явж байгаа. Тий. Тэгэхлээр энэ юу гэсэн бөл энийг бүтээсэн одоо уран бүтээлчд. Та хэлээч намайг энэ мөн дээр найруулагч, бүтээгдэгч гол нь оролцсон байх ёстой гэж. А гэтэл би өнөөдөр тэр хөдөлгөөнгүйгээр тэр домог яриагүйгээр бодит үнэн амьд домоггүйгээр амьдна гэж байхгүй. Тийм учраас тэрийг тухайн үеэс өнөөдрийн хүртэл бий болгож тэр үед энэ алангуй их гэдэг сургаалыг л олж авч уншиж мэдэрээ энэ сайхан уран бүтээлийг хийх одоо дэг хөдөлгөөн бий болчих. Гэхдээ дэг хөдөлгөөн өнөөдөр юунаас бий болсон бэ гэвэл өнөөдөр Монголын тэр уламжлалт Монгол бахархал болсон. Ирчүүдийн эх орноо хамгаалж явсан тэр зэр зевсэг. Эрэлхэг зоргийн хөдөлгөөн. Тэр их хүний хайрын хөдөлгөөн. А газар нутгийн тэр өнөөдөр бидний нүдэнд харагдаж байгаа өнөөдөр Мандалай Тавхан Баатар байна шүү дээ. Мандалай Тавхан Баатар маань Улаан Баатар, Хөх Баатар, Цинкэр Баатар, Шар Баатар, Ногоон Баатар гэдэг яригддаг. Гисэн хэдий боловч тэр таван төвийн өнгө тус одоо таван төв өнгө өнгийн улс ард хүм бай. А гэтэл энэ баатарууд маань өөрийн гэсэн зоригтой баатарууд байсан. Өөрийн гэсэн төлөөлөл байсан. Энэ юусэн байгвал шинэ өнөөдөр Шар Баатар гэж ярьж байна. Энэ Шар Баатар гэдэг чинь өнөөдөр нараа төлөөсөн баатар. Нар инх амгалан нар байж энэ дэлхийн хүн төрлөختөн таван төв инх амгалан өнөөдөр 21-р зуунтаа золгож байна шүү дээ. А гэтэл энэ нараа төлөөсөн баатар нарны тэр илч ямар байх вэ? Энийг тэр хөдөлгөөнөөр үйл явдлаар өнөөдөр бидний хийсэн хөдөлгөөнийг тэр Гарамбай баатрууд маань өнөөдөр төлөөж хийж чадчихсан. Улаан Баатар гэдэг одоо байж байна. Гэтэл өнөөдрийн Улаан Баатар гэдэг бас яагаад идэгдсэн бүүм шидэ тийм ээ. А гэтэл Улаан Баатар гэдэг чинь тэр улаан гэдэг өнөөдөр бид нар мөнхийн Монгол чууд гадаан улаанаа төсөлж гал маань мөнхөд бадарч байгаа. Тулганд байна. Тулгын гурван чулуунд байна бадарч байгаа гэсэн. Энэ үлцээтэй сайхан галаан мөнхөд байлгдаг. Сүлдэндээ саямдаа галаа бадрааж байдаг. Ийм Монголын ард түмний нэгэн төлөөлөл болж байна. А Ногоон Баатар гэдэг энэ их тэлхий чинь ногоороо зуны тэр сайхан тэлгэр тал нутагтай мортойгоон тавьж байгаа тэр малчин ард түмний тэр агуу соёл. Тэр юу байгаль ертөнцөө хамгаалъя гэдэг бидний тэр ургаж байгаа хоёр ногоон мод тэр одоо өвс урган мод тэр өвс урган дээр ургаж байгаа тэр сайхан цэцгсүүд тийм ээ. Гэтэл энэ үнийг төлөөсөн гэдэг Баатар байна. Цагаан Баатар маань юу гээд өнөөдөр бид нэр мөнхөд өнөөдөр ээжийн маань өглөө бүхэн сүвгэн гөрөг, дээжэн гөрөг гэдэг тийм сүүн цагаан сэтгэлтэй Монголын ард хүмүүс байна. А мөн үүсгээ цэлмэг байдаг тийм ээ. Хөх Тэнгэрдээ мандж байдаг гэдэг шиг. А гэтэл Хөх Баатар маань Цинкэр Баатар байна. Оо саяхан хэлсээр Хөх Тэнгэр, цэлмэг Тэнгэрээ Тэнгэрийн шүтдэг ард хүмүүний энэ их соёлын одоо бэлэгдэл энэ нарны домгийн маань Тавхан Баатар шингэсэн. А энэ Тавхан Баатар маань өөрийн хих тэр онцлог дүрээрээ өнөөдөр Монголд гадарсан. Уу юу юм баатрууд нь байж. Тэгэхээр өнгөний гэдэг
А бэлэгдлийн гэдэг өв соёл гэдэг нь бол өнөөдөр бүтгийн урлаар бид нар амархан сайн байна уу гэдэг мэдлэгдэгчгээ баяртай гэдэг үдэгдэгчгээ яг энэ хөдөлгөөнүүд хүний таны өнөөдрийн одоо бүцгүүчүүдэн яаж сууж байгаа тэр эмгтээчүүдэн гоё нам төрх хөдөлгөөн аячуудын ирэх эмгэгийн зориг юу зориг а тэгтэл энэ бүхэн л өнөөдөр энэ бүжгийн хилээр ард түмнтэйгөө цолгож уулзаж өнөөдөр 36 дахь жилдээ гин энэ төр Яг сургуудаа хийчихсэн өнөөдөр тоглох гэж байж шээ. Энэ цааш нь мөнгөдлө үржилэх болно. Наран байгаа цагт, мөнгө тэнгэр байгаа цагт, гал голомт байгаа цагт, энэ тал ногоос нь тал нутг маан цагт байгаа цагт одоо бид Монгол хүний цагаан ариухан цагаан сэтгэл байгаа цагт л өнөөдөр өнөөдөр 5 Манлайбаатар цагаан алангой их хан сургаалыг бид нар дэлхийд сурталчсаар байгаад эв нэгдлийг сурталчсаар байгаад эм нэгдлийнхэн 5 төвийн ард түмэндээ бид мөнхөд нарны дор орших болно гэдэг энэ одоо жижигэн маань гол санаа энэ үнэгэд бид нар бүтээж чадсан хийж чадсан тоглож чадж байна үзүүлж чадсан ард түмэн та бүхэн бүтэж байна сэтгэл нь баясж байна ирээдүйн холболт гэдгийг манлай таван баатын тэг жижигхэн хүүхдүүд нь эхлээд байж идэг а тэгээ тэр эвийн нэгдлийг бий болгосон химаан сургаал тэр дотор байж байгаа а дараа нь баатрууд болцоод а мөн 5 насны морд уралддаг үстэ монголчууд. Гэхдээ 5 насны морд уралддаг мөн адилхан жижигхэн унаач хүүхдүүд нь өнөөдөр тэр хүүхдүүд баатар хэлхий зэрэг баасан баатар. Тэр дүрээр л өнөөдөр Монголын бэлгэдлийг бид мөнгөдлө харуулж чадсан. Энэ бол Монголын Сүхбаатарын уран бүтээл биш. Улаанбаатарын жодын уран бүтээл биш. Монголын ард түмэн, малчин ард түмний уран бүтээл биш. Энэ Монгол хүний дотоод агуу сэтгэхүй их энэ нүгэй үзэлтэй их сэтгэл их заргийн гайхцаг харуулсан эцгийн удамт бидний Монголын л сэтгүүж ойлгодог. Тийм учраас энэ уран бүтээлийг бид үтээж чадсан. Тэгээ Монголчуудын харахгүй нэг үүх түүх ихтэй ард түмэн гэдэг шиг яг үндэ одоо гадаадын жуулчд тийм ээ одоо манай энэ Монголын нарны дам хэмээх сайхан бүжгэн жүжгийг үзэхэд эртний Монголчууд маань ийм байсан юм биш үү? Монголын нууц тавчаа гэдэг зүйлийг баг бүрэн толдод харах хэмжээний тий. Оо тий. Тэгэж бүр ингээд тэд нар чинь нэг хэсэг одоо бадраа юу яруу найрагч судлаач Ардын өв уламжлалыг бүтээгч гэж биэлдэг бадраах юм. Бадраах маань маш их тусалж байсан. Тэв. Сүхэ энэ нарны дам гарснаар би өөр багч гэсэн англи хэлээрэн эргэж ярих би миний сэтгэл бий болчлаа. Аха. Ягаад гэвэл намайг баян баян чи болж ирснээрээ энэ гадаадын юу чууч чин төлөөлөгчд ирж надад сонирхож би өнөр багттай нарахгүй түүхээ ярьж болдгоо гэдэг үед ахын зовч хэдий байж боловч одоо түүхээ бас ярихад хэцүү боловч энэ сайхан уран бүтээл гарсан учраас би хойч үедээ бархаж байна. Өмнөх үедээ бархаж байна. Өөрөө эн чинь яриад сууж байгаад бархаж байна. Ягаад гэвэл энэ өвөл уучлаа маань танаас сэргээж хэлээгээд тэр хүн өөрөө англи хэлний мэдлэг бол суралтай хүн учраас англиараа нөгөө нарны домгоос сурчээсэн учраас өнөөдөр бидний нэг бахархал байхгүй юу? Тэр яруу найрагч гэж яг хүний. А тийм одоо энэ юу яруу найрагчийн цохоочд энийг бүтээгээд өгчөд үгийн хилээр дуулж хилдэг. А хөгжин болвол аялдгуугаараа ойлголцдог далдуур. А гэтэл нарны дом гэдэг энэ бүжгийн жүжиг энэ байгаль ертөнцийн эсрэг юу байна вэ? Хүний эсрэг юу байна вэ гэдгийг бид нар Дайсон гэдэг байгаа тэр юугаар үзүүлэхэд тухайн үед улс төрийн давчаа үзээ Сүхбаатараа энэ ямар дайсантай чи тэмцээд байгаад байгаа юм бэ? Тэр урд хойд ямар аль хөрсч нь өөр газрын тэр дэлхийн ертөнцийн дээр байдгүй газрын доор байдаг там уу аль нь вэ чи хилээдэх гэж. А гэтэл хиллээ штэ. Энэ чинь байгаль ертөнцийн чинь өнөөдөр хамаагүй нэг чинь эвдэл цүтгэх юм бол энэ дэлхийн хүндрэлч нь сүд ё сүрин ахти энэ өнөөдрийн хар салхи гэж яриад байна те далаа тэр шуурга гэж яриад байна саяхан боллоо тэр өвлийн хүүхдэн хаврын тэр цасны шуурганд ямар адуу мал зүрэг үгүй болож марчтай маа тэмцэж энэ хитэн зуун мянган жил бий болов энэ жил битгий байгаасэ гэж тэр эсрэг тэр тамийн ертөнцийн тэр хуу салхи төлөөлсөн тэр Чилим ган бүслүүд тэр юу шуургыг төлөөлсөн, галныг аюулыг төлөөлсөн тий. Тэр энэ ертөнцид биетий бий болооч. Тайван байх юм бол энэ байгаль ертөнцид тайван байд. Энийхэн аварч бид тэр энэ наран дэлхийг авралаа гэдгийг л бүжгийн тэр гайхамшигт хүний мөнхийн хөдөлгөөн. Хөдөлгөөн бол өнөөдөр мөнхийн хөдөлгөөн. Хөдөлж байгаа цагт хүн өнөөдөр та бид байж шít. А хөдөлгөөнгүй болох юм бол
тэр нэг сайн хөшөө усал үлдэх баг тийм байх. Тийм учраас тэр юмыг энэ бүжгийн хилээр арт өмдөө ойлгуулад тэр нь үдж байгаа арт өмнө алгаан ташаад зүрх сэтгэл нь хөдлөөд ийм нэгдэл гэдэг л ойлголт харчихсан байна. Ийм л байдлаар өнөөдөр би тантай дахин ингэдэг уулзаа сууж байгаа юм. Зя. За тэгэхээр одоо нарны таван бүжгийн жүжигт яг анхнаас одоо 88 оноос эхлүүлээд шүү дээ. 1988 оноос эхлүүлээд өнөөдрийг хүртэлх хугацаанд одоо гол таван баатар маань бас ямар ямар хүмүүсээр өөрчлөгдөв. Ер нь одоо бүжгийн маань одоо бүжгчд маань бас их хувьсэж өөрчлөгдсөн баг тийм ээ. Одоо бас таасаа хэлж яана л да залуу үе маань хүртэл одоо төрөн гарч ирж байна гэд. Тэр энэ тухай соёлоо дэлгэрүүлээ. 10 та байсан хөлтлийн өдөр те жижиг тэр баатар тоглож жижиг баатар тоглож байсан тэр уяач юу унаач хөлтүүд тоглож байсан 10 та хөлтлийн өдөр 35 үчсэн явж байна. Тий 36 тэр те сайн байна уу сухад руу намайг таньж байна уу би танихгүй байна та юм би тийм эрдэмтэн тийм одоо эмч а тийм би барилгачин те тийм одоо мэрэгчлээ байна гэдэг ярьж байгаа хөө. Аа. Өчиг чинь хиний хүүхэд нь вэ? Тэрний хүүхэд нь тийм ээ би одоо. Тэгээд би өнөөдөр хүүхдүүдэд үзүүлэх гээд ярьж байна. Аа. Гэтэл баатрууд маань солигдчихжээ. Энэ баатрууд маань өнөөдөр Монголын гайхамшигтай авиастаг бүжигчд. Тэр цэхэтэн өнөөдөр том болсон баатрууд өнөөдөр баттартаа бүжигч тоглож байна. Аа гэтэл өнгөрсөн жил 35 жилийн ойгоор нь бас нэг том онцлог зүйл болсон юм. Үндэсний урлагийн хамаа нэг театр сэвдлийн нэрмэлт бүжгийн чуулгын маань ерөнхий бүжигдэглэгч хашаа маань өөрөө яг надтай адилхан зөвлөлт холбоод улсын театр урлагийн найруулагч бүжигдэглэгч ангийг төгссөн байхгүй юу. Тэгээд тэр маань тэнд багшаа хамаг Монгол гэдэг төсөл хэрэгжсэн шиг бид тэр хамаг Монголоо дэлхийн Монголоо хийчихсэн шүү дээ. Нарны номог дээрээ. Аа тий. Тий. Монгол угсаатныхан бүжигчлийг сонгон шалгуулж авъя гэх. Тэг. А ихтэл тэр алс хол байгаа халимг, Бурят, Тува, Өвөр Монгол тийм ээ. Эднүүс рүү явж авах болж байгаа юм. А гэтэл тэдний бүжигчтэйгээ бид нэр асаа уулзаа ярилцаад сонгон шалгуулт явуулаад а тэднийгаа мөн сэтгэлийн асуугаад тэгэд хурж ирээд Монголын эм нэгдлийн чи болж чадсан байхгүй. Таван номын сумын эм нэгдэл энд дахин бий болж чадсан байхгүй. Одоо эм нэгдэл алан гоохийн зургаа. Салж одсон ахан дүгс бид нэр энэ төвдөлхийд хол хол амьдарч байгаа боловч Монгол гэдэг нь тэр улс нэгдсэн үндэсний байгуулалт бичгдсэн нэр өнөөдөр энд байна. Тэднийг бидний 408 цогт амьдарч байгаа салж одсон ухсаатан маань ахын дүүс маань махт усны дасгал маань бидний онцлж ширтэж хард байдаг юм ба шүү дээ. Тэгэхээр тэд маань дутаа наргагүй хурж ирээд таван одоо баатард маань ааха бүжгэлсэн. А тэд бүжгэлэгтэй сэтгэлийнхэн үгийг ойлголцсон, мэдэрсэн Монголын маань бүжгийн урлаг, сэтгэхүйн урлаг өнөөдөр хөгжсөн байна. Бид Монголынхаа бүжигчдэд хөрөхгүй байх гэдэг өмнө хэлсэн. Монголын бүжигчд маань ямар чадвартай юм бэ? Таандрын хийж байгаа тэр хүнд хөдөлгөөнүүдийг, тэр дөрслөлүүдийг, тэр тотоос сэтгэхийг өвөлмжлэл энэ эвэн нэгдлээр та нар чинь 50-60-аа орж ирээд ингээд бие бүжиглэж бид тэр дотор нь орж ирээд хөдгөн өөрийн ирэхгүй гацсан гэж ярьж байгаа. Бид тэ бүр чичилсэн. Ингээд булчин жирэмс зангираад хийхт хэцүү байсан. Чи ингээд та орж ирээд нэг удаа За би таныг харья. Монголчууд турхт минь таны хүлээд ирж, монголчууд минь ирээд ирж. Харья гэхдээ бид нэр бүжгэж чадахгүй. Хашаа ахтэлсэн гинэ. Хашаага та жоохон бид нэр тайвшир болохгүй. Цөхватаргүй хараад бид нэр айлаа гэдэг. Тэгэхээр би тийм одоо муухай царайтай юм уу? Тийм байна уу? Тэгэхээр хүнийг нэг бишиг шүтэх. Тэр бүжгтэй хараад одоо анх эмзэглэж байсан А дараа цохватар гэдэг тэр найруулагчийг харж хаад энэ өгөх гэдэг чинь оо энэ дотор хүнээ хүндлэх өөрсдийнхээ хийж чадхгүй чадахын төлөө мэрийж байгаа тэр гой дотоо сэтгэл зүрх нь байж шít. Тэгээд тэд бүтээч чадсан. Тэгээд хамтдаа Монгол угсаатан одоо хамаг Монгол гэхэн цуглаж бид бүр харин энэ дэлхийн нараа махтан тулчдсан. Цааш гисэн энэ бодлогыг хэрэгжүүлж явах одоо ирээдүйн бүжигдэл найруулагч юм аа. Сэвчтний нэрд бүжийн чуулган маань өнөөдөр өөрийн шинэ бодлогыг өнгөрсөн жилээр шинэ бодлого хэрэгжүүлж шинээр явж байгаа.
Энэ бол өнөөдөр бидний ирээдүй бий болчихсон. Энэ үгээрээ би барах гэж байна гэсэн үг. Нэрээ 35 жилийн ягаар өнгөрсөн жил чинь бас яг Монгол орон бүтээлч маань бурайд одоо нөгөө бүжигчин залуу та хамт ирээд бас ярилцсан үг гэсэн. Тэгсэн. Тийм, тэгэхэд яг нөгөө бурайд залуугаас сонсчиход эхэндээ ингээл ороход үнэхээр сүрдсэн, айгүй хэцүү байсан, үйл хөдлөлийг хийж чадахгүй, эднэртэйгээ яаж ингээд сэтгэл зүрхээ нэгтгэх вэ гэд энэ болгон дээр айгүй хэцүү байсан. Одоо бол дотроо уусч эхэлж байна гэж ярьж байгаа юм. Тийм, гэтэл хараа их бас юм. Монгол угсаатай тийм. Монголоороо бид биш бид дэлхийн хэлээр ярьж байгаа юм чинь байна. А гэтэл тэр дотор олон аялгаараа ярьж байгаа. Тийм. А тэгтэл тэд нар юу вэ гэвэл өөр улсууд байгаа улсууд чинь хөдөлгөөн нь аялга нь сэтгэл зүйн өөр болчтдаг юм байна. Энд чинь эрингүүт хоромхон зур тийм ээ дэлхийд бүтэгдсэн шттэ. Монгол улс маань энд байдаг. Тэрдээ бид нар харлаа мэдэрлээгээд олон тийшээгээ буцаад салаад оцсон ч гэсэн тэр сэтгэлдээрээ яваад эргээд эдэнтэйгээ өнөөдрийнхээ үжигийнхаа чуулгын уран бүтээлчтэйгээ холбоотойгоо ярилцдаг тэдээр ойлголцдог болсон байгаа байхгүй. Оо энэ бол өнөөдөр бид та бидний бүтээж чадсан, та биднийг ингэ мөнхөж үдээж чадсан, алангуй их юм маань агуу сургаал баатарлаг өвөгдэй цаадуудын маань ив нэгдлэн энэ хүн дээр харагдчих. За өнөөдрийн хувьд бол тантай ярилцаад ингэ суна гэдэг бол их сайхан завшаантай хэрэг боллоо. Яа тэгвэл өөрөө өмнө нарны даван бүжгэн жүжгийн тухай дандаа бүжгчдтэй, нүдэрдаачтай ч юм уу ингээл яриад аа би тэр дүр дээр одоо ингэж ажиллаж байна. Яг одоо энэ одоо дүрийг ингэж бүтээж байна ч гэдэг юм уу. Ийм зүйлийг л ярьдаг байсан бол өнөөдрийн хувьд бол та бүхэн яг сайхан түүхийн талаар их хуучиллаа. Түүнээс бол өмнө ямар түүхтэй байдгийг яг хэрхэн бүтжээсэн ч гэдэг юм одоо ийм зүйл дээр мэдлэг нэлээд дутмаг байсан юм байна. Танд баярлалаа. Танд одоо би мэдлэг мэдлэгтэй болгочих тийм ээ. Их баярлалаа. Таатай байна тийм. За тэгээд өнөө маргаашийнхаа тоглолтын тухай ойлаа дахин үзэгчдэд мэдээлэл хүргээд бас нэвтрүүлгийн өндөрлөе. Бидний ярилцах цаг бас энэ хүрээд өндөрлөх болж байна. Өнөөдөр дөөр бичгийн эдмийн чатарт тоглоно. Маргааш дөөр бичгийн эдмийн чаттаа мөн тоглоно. Ягаад дөөр бичгийн эдмийн чатаа тоглож байгаа юм бэ вэ? Одоо үндэсний урлагийн маань их чатрын тайз өнөөдөр энэ жилдээ засвартай байгаа. Аа бид бас нэг их том хүлээлт байгаа. Үндэсний урлагийн их чатрын маань гэр их том өргөө чатар босох гээд баригдж байгаа. Одоо олон жил ярьлаа шүү дээ. Ерөнхий сайд байсан. Хөрөлсөхгүй. Ерөнхийлж байсан хөрөлсөх дөө маань энэ Монголынхаа соёл урлагийн төлөө Чингисийн хаан музей байгуулчихлаа тийм ээ. Энэ бол гайхамшиг. А өнөөдөр мөн Монголын их өв соёл болсон үндэснийхээ соёл тархлаа болсон энэ соёл урлагийг Монголын гайхамшигт бүжгэндийг хөгжмийн их шгийг дууныхаа их авиаг энэ мөнийг ерөөл магтаалтай, уламжлалтай, ардын ядгуу соёлтой би болгох нэгэн цогц том их өргөөгөр чатрыг барилдж би болгоно гэдэг ил өнөөдөр эдэр залуугаараа байгаа гэж өөрөөгээ харийнхан хэлж болохгүй. Тэгтээ уран бүтээл дээр дөнгөж тий эдэр залуугаараа нарны домоо 36-ын жилдээ байж шít 40 жил бол 50 60 400 мянган жил болох энийг л хүлээж энийг бүтээлцэл бүтээж байгаа арт түмэнтэйгээр тэр цог байжад тэгсэн цагт тэр их сайхан Монголын их өргөө чадртай бид нарныхаа домгийн нэгэн гэдэл нэгвэл 40 удахгүй 40 жил болно. 40 жилийнхаа гол тент Монгол их домогт их чатар гэв юу болчихсон. Энд бид бүгдээрээ цугларсан байх юм. Ийм ирүүдийг л ямагт бодож явдаг. Тийм учраас өнөөдөр дөрийнхэн эдмэ чатаа тоглоно. Дараажийн жил тэр өнөөдөр бид өөрийнхөө үндсийн урлагийн их чатрынхаа зарлан тоглоно. 40 жил гэтэл бид нэр орчихсон их өргөөндөө та нарыга өрх болноо. За тэгээ танда өнөөдөр хүрэлцэн ирсэн маш их баярлалаа. Өнөөдөр бол их завгүй ажлын одоо анхны өдөр болж байна. Одоо 11 цагаас эхлэн сургууль тэгэд бэлтэж байна. Одоо би ингээд энэ чэнс гараад шууд бэлтгэл рүү гэж. Шууд тэгэд бэлтгэл энэ хараал сонихол одоо нөгөө хилээл сэтгэл хөдлөө цаана. За тэгээ өнөө өглөө бас бидэнтэй хамтаа эхэлсэн танд маш их баярлалаа. Тэгээ урлаг уран бүтээлийн өндрөөс өндөр амжилт хүсье. Тэгээд өнөө араа бас үзэгч төмнөн одоо та бүхний энэ хөө сайхан уран бүтээлийн тоглолтыг заавал хүрэлцээ очиж үзэх хэрэгтэй гэдэгт итгэлтэй байна. Ингээд тань маш их баярлалаа.
нарны домд мөнхөд орсон ач үз сэтгэлээр догтлол баярл хөөр түүхий бид нар бүтээж чадсан. За ингээ үзэгчтэй өнөөдрийнхөө кофе цай нэвтрүүлэгт Монгол улсын хөдөлмөрийн баатар төрийн соёрхолт урлагийн гавь тэтгэлтэн бүжиг дэглэж найруулагч Сэвжтийн Сүхбаатарыг та бүхэнд нарны домог Монголын Монгол ардын анхны бүжгэн жүжгийн тухаас мэдээллийг хүргэлээ. Тэг өнөөдөр бол маргааш 19 цагаас Улсын дээд бүжиг Эрдмийн театрын тайзна хоёр хоо өдөр ингэж амлах учраас үзэгч та бүхэн тасалбайг за тикетсээ минь олон үндэсний урлагийн театрын билетийн касаас худалдаа авч заавал энэ хүү тоглолтод очоорой гэж урьж байна. Ингээд үзэгчтэй үргэлжлүүлээ. Бислизийн нэвтрүүлэг мэдээллүүдээ хүлээ авч үзээрэй.